хүчтэй асуултыг асуугаа явчихъя. Тэгэд тодорхой тодорхой хариулт өгчөрэй. За нөхцөл байдал хүнд байгаа. За тэгэд энэ ковидын нөхцөл байдлыг ярьж байна л да би. Өнөөдөр улсын хурлаар энэ коронавирусын халдварын эсрэг хууль дээр бас нэмэлт өөрчлөлт оруулаа явсаа. Тэгэхээр улсын онцгой комиссийн ажил нуруунд дээр амар сайхан сайдын нуруунд дээр нэлээ одоо ачаал ирнэ. За энэ дээр мөн одоо гол асуудлын эрүүл мэндийн сайд энэ хоёр хүний нуруунд дээр бас ирнэ. За тэгэхээр энэ асуудалтай нэлээ одоо тийм орчин үеийнлэг шинэлэг байдлаар хандараа гэдгийг бас энд захиж хэлье. Тэгээд шинэ тэр хамгийн гол нь батлагдсан хуулийг мөрдүүлж ажиллах тал дээр их хангалтгүй байт юм билээ. Тэгэхээр энэ асуудал дээр анхаарч ажиллаарай гэж хүсье. За сангийн сайд дээр маш одоо боломжийн томилгоо орж ирж байна. Тэгэхээр энэ салбартаа одоо бас чанагдсан зовлон жаргалын мэдх юм одоо сайд орж ирж байгаад бол баярлж байна. За хөдөө аж ахуйн сайд дээр уйлран мэндсайхан сайд ажиллаж байна. Тэгэхээр энэ ажлаа цааш нь өргөжлүүлэх бах. Төв аймгийн одоо иргэдийн зүгээс маш их одоо мессеж юмнууд ирж байна. Ялангуяа баруун уртлын одоо сумдаас зуншлаг намаржилт хүнд байсан. Одоо мал хорогдож эхэлж байна. Тэгэхээр энэ дээр хөдөө аж ахуйн яамны зүгээс бас улсын онцгой комиссийн зүгээс бас анхаарал хандуулахгүй төв аймаг зодгүй ийм одоо нөгөө зэрэгэл тогтоох юмд нь орж ихгүй байгаа учраас ингээд болохгүй байна. Бид нар лөө янз бүрийн анхаарал хандахгүй байна гэдэг юм ярьж байна. Энэ дээр анхаараарай. За тэр малын генетик нөөцийн тухай хууль өнгөрсөн хугацаанд батлагдаад хэрэгжиж байгаа. Тэгэхээр энэ хуулийн энэ санхүүжилт талдаа нэлээ асуудал нь гацчихад байгаа юм билээ. Тэгэхээр энэ дээр ялангуяа энэ мала маха экспортод гарах энэ асуудлууд дээр бол энэ генетик нөөцийн тухай хууль, за тэгээд энэ санхүүжилттэй холбоотой асуудал байгаа. Энэ дээр мэдсэн сайд ямар одоо бодлого барьж ажиллах вэ гэдгийг нэг тодруулаад хэлчихээрэй. За сая энэ байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороон дээр 6 хуулийн нэмэлт өөрчлөлт орж ирсэн. Эндээс би нэг зүйлд баярлаад байгаа. Тэрний үгээр эндээс хөдөө аж ахуйн цогц бодлого гэдэг ямыг яамтайгаа байнгын ороо хамтраад ажиллах юм боломж гарч ирж байгаа. Тэгэхээр энэ боломжийг өлгөж авч бас байнгын оротой гишүүдтэйгээ хамтарч ажиллахыг бас хүсье. За соёлын сайд дээр шинэ сайд орж ирж байгаа юм байна. Энэ соёлын яам гэж яам байгуулагдсан. Энэ бол маш зүйтэй асуудлаа. Тэгэхээр энэ дээр энэ хөдөө орон нутг руу соёлын асуудал, ялангуяа энэ сумдын соёлын төвүүдийн асуудлыг шийдэх одоо шийдэл цааш нь авч явах дээр шинэ сайд ямар одоо бодолтой бодлого барьж ажиллах вэ гэдгийг энд би асууя. За боловсролын яам дээр туршлагатай хүн очиж байгаа. Тэгэхээр энэ нэг асуудал байт юм. Сүүлийн үед сошиалор нэлээд асуудал болсон энэ оюутны сургалтын төлбөртэй холбоотой асуудал. Ковидын нөхцөл байдлын улмаас Монгол улсын иргэн бүрийн хүүхдүүдэд сургаж байгаа ээж аа болгоны амьдрал хэцүүдж байгаа, орлого муудж байгаа. Тэгэхээр энэ дээр энэ зээлэр асуудал нэлээд одоо хүнд тусч байгаа. Тэгэхээр энэ асуудал босч ирээд засгийн газараар ороод энэ шийдлийг нь өөрөөр хэлбэл энэ жилийн боловсролын зээлийн сангийн 24.8 тэрбумаас 7.6 өмнөх гацаа гарах төр шийдвэр гарсан. Энэ гаргасан шийдвэрийг маш яралтай дараагийн семестр эхэлж хичээл сонголт эхлэхээс өмнө амьдралд хэрэгжүүлмээр байгаа. Нэг шийдвэр гарчаад ингээд зогсчдөг. Тэгэхээр энэ асуудлыг бас одоо анхаарч за 1 минут тувааг шүү, цэвгдэрч энэ тувааг шүү. За энэ асуудал дээр энх хамгаалалтын сайд ямар одоо ажил хийж ажиллахаар төлөвлөж байгаа вэ гэдгийг бас асууя. А энэ дотроо бас тэр саяны өнөөдрийн батлсан парламентар батлсан ковидын тухай хуулийн дотор энэ дотор байрны төлбөртэй холбоотой асуудал орсон. А энийг их анхаараарай. А дээрэс нь тэр засгийн газраас энэ цахилгаан дулааны үн тэгэлсэн, дээрэс нь танхимаар хичээлээгүй байгаа учраас ямар нэгэн байдлаар хөнгөлтүүд хэмнэлтүүд гарч ирнэ. Энэ хэмнэлтүүдийг яг шударгаар бодтойгоор тэр эцэгхийн карманаас оюутны сургалтын төлбөрөөр хэлбэрээр гарч байгаа энэ мөнгнөөс хасах боломжийг та хэрнээ яг юу гэж харж байгаа вэ гэсэн ийм асуултуудыг
Асууя, баярлаа. Тус, тус, тус. Товч тодорхой харуулч. Рамин цагаан сайд. За, тоон гүшний асуултанд хариулъя. Төвөө амгийн хөнгөсөн жил яг зуршгүй гайгүй басан. Гэхдээ энэ урд сумууд энэ намрын отрын нөхцөлөлтөд холбоотойгоор дамжин өнгөрсөн малын хөл талхтах за нөгөө бэлчээр идэгдэх гээд отрын мал гээд жоо хүндрэл үүссэн байгаа. За бид нар бол яг үйлчлэлтийг бэлтгэж ажлыг хангах хүрээнд бол одоо отрын мөсний зохицуултуудыг хийсэн. За сая бол бид нар Төв аймгийн зорилтод 120 өрхөд одоо нүүбийн хүнс хөдөлж байгаа байгууллагатай хамтран 300-аас нэг 650 мянган төгрөгийн тэжээл болон сувлийн багцыг яг энэ айлуудад хөргүүлсэн байгаа. За энд бол 8 сумын 120 өрх хамрагдсан. За малын генетик нөөцийн тухай хуулийн дагуу ер нь тэгэд цаашдаа бид нар тулгумч байгаа асуудал бол ерөөсөө энэ хөдөөж хүн мөшгөх системийн асуудал, бүртгэлийн асуудал. Энэ маань цаашдаа хөдөөж хүн бүтээгдэхүүн экспортод гарахад гол одоо бидний сурсанаар гарал үүслийн систем байна. Тэр энэ асуудлыг бид нар ялангуяа энэ малын удмын сан болон энэ бүртгэл малын мөшгөх системийн бүртгэлийн системийг хэдийгээр бид нар улсын төсөв дээр боломж олдсон багтаа байгаа боловч энэ олон улсын зээл тусламжийн хүрээнд шийдвэрлэхээр хоёр уран газартаа санал золцоод явж байгаа. За зарим нь бол одоо урьдсан байдлаар бол одоо судалж үзэх боломжтой гэсэн санал өгөө явж байгаа. Энэ хүрээндээ шийдвэрлэнэ. Энийг бол одоо улсын төсвийн хөрөнгөөр хийхэд бол бас хүндрэлтэй. Улс төсөвдөр юм уус удааг. Гэтэ энийг бол бид нар орхихгүй. Энэ ажлыг эхлүүлэх чиглэлээр олон улсын байгууллагатай хамтарч ажиллаж байгаа. За баярлалаа. Босролын за лоснырынгийн хамглан. За туган гүшүүнэ. Би одоо ингээд боловсролын сайдаар томилогдвол энэ салбар дээр очиж миний хамгийн түрүүн суух асуудал бол би энэ боловсролын салбарын санхүүжилт төсвийн асуудал дээр нэг нэлен сууя гэж бодож байна. Ер нь боловсролын салбарчин бараг үндсэндээ 1.7 их найдын санхүүжилт авж байгаа аль штэ. Урсгал зардал нь бараг үндсэндээ 80% нь ингээд явчихдаг юм байлээ. Одоо ингээд энэ боловсролын салбарын төсөв бол оновчтой үр дүнтэй төсвийн сахилгаоттай байх хэрэгтэй гэж би ойлгож байгаа. Энэ чиглэл рүү бол би бас очиж нэлээд цаг зарья гэж бодож байгаа энэ салбарынхантайгаа нэлж. За хоёрдугаар асуудал бол тэр таны ярьж байгаа энэ оюутны хөгжлийн зээлийн сангийн асуудал байгаа маа. 2016 онд манай намын мөрийн хөтөлбөрт орсон. Бид нар бол 60-аас 70 тэрбум төгрөгийг бид нар баталж өгчээсэн. Тодорхой эдийн засаг санхүүжилт гайгүй байхад. За ингээд ковидын үеийн эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдал үүсээд энэ сангийн санхүүжилт дээр нэлээд асуудлууд учирсан юм байлээ. Намайг нийгмийн бодлогын байнгын хороон дараа байхад энэ сан байгуулагдж байсан. Анхан журмын бас баталж байсан. Тийм учраас бол би энэ санг энэ ихтэй сургуулиудыг санхүүжүүлдэг сан биш. Жинхэнэ утгаар оюутнуудыг санхүүжүүлдэг сан байгаасаа л гэж бодож байна. Гэрн Азийн хөгжлийн банкны хийсэн судалгаагаар Монголд байгаа энэ ядуурлын хамгийн том шалтгааны нэг бол энэ боловсролын салбарын зээл гэж гарсан юм байна. 147 мянган хүүхд зээл авч эцэг эхчүүд аа ээж эмээ өвгөө зээлэнд зээлийн төлбөрт оногч байгаа байхгүй. Тэгээд одоо сургууль төгсөөд өөрөө дипломгүй юм ажилгүйчүүдийн арим шилждэг ийм тохиолдол бий байж болохгүй л гэж бодож байгаа. Тийм учраас бол одоо бас энэ дэд боловсролын хөгжлийн зээлийн тохиолдол бол жинхэнэ утгаар нь тэр хөдөлмөрийн зах зээлийн эрэлт хэрэгцээнд нь нийлүүлж, нийцүүлж бас энэ тогтолцооны өөрчлөлтүүдийг зайлшгүй шаардлагууд байгаа. Олон улсуудад их олон сайн туршлагууд байдгийн байна лээ. Тэгэхээр саяны таны ярьж байгаа хөндөж байгаа асуудал бол энэ жил үүссэн асуудал. Тэгээ сая засгийн газраас бас нэг 7 тэрбум орчим 7.6 байна уу би сайн санахгүй байна. 7.6 тэрбум төгрөгийн санхүүжилтийг хүсвэр шийдсэн юм байлээ. А тэгээ одоо гол шийдсэн нөхцөл бол одоогор нөгөө гэрээ хийсэн байгаа оюутнуудад санхүүжилт өгөхөл санхүүжилтийн шийдэж өгсөн юм байл л да. Тэгээ энэ жил шинээр орж байгаа цаашдаа 4 жил 3 жил гэрээ хийхээр явах гэж байгаа энэ оюутнууд чинь бас ийм зээл хэрэгцээ шаардлага өнөдөр байгаал байгаа хгүй. Тэгээ тэд нар зохирсон энэ зээлийн бүтээгдэхүүнүүдийг энэ арилжааны банкудаа ярьж бас ингэж тодорхой санхүүжилтийн схемүүд хийх энэ болцоонууд нь байгаа болов уу гэж би харж байна. За соёлын сайд номын Чимхтийн ном. Нэг номер. Бичгээд ор. Цаасаа. Харсан. За. За, гишүүний асуултанд хариулъя.
Тэгээд соёлын хүртэмжтэй байдлыг дээшлүүлэхэд соёлын төвүүд бол маш чухал үүрэг гүйцэтгэж байгаа. Гэхдээ яг энэ цаг үед бол одоо ковидын нөхцөл байдлаас шалтгаалаад эдийн засгийнхаа нэн чухал шаардлагыг эрмэлж үзэх ёстой. Тэрнээс шалтгаалж яг соёлын төвүүд дээр хэрхэн ажиллах вэ гэдгийг засгийн газрынхаа бодлогын өрөөнд авч үзэх байх гэж бодож байна. А яг миний хувьд бол хөдөө орон нутгийн соёлын төвүүд дээр хүний нөөцийн бодлого дээр илүү чиглэн ажиллах сонирхолтой байгаа. За. Засгийн газрын гишүүдтэй танилцах ажиллагааг 8 цагт дуусгахаар төлөвлөж байна. Дараа дараагийн төлөвлөгдсөн шахуу ажлууд байна. За, үүнтэй уялдуулаад улсын хурлын гишүүн Төмөр Баатарын аюур сайхан Нандтын Наран